таван толгоон бүлэг ордоос гашуун сухат боомтын чиглэлд тавьж байгаа 240 км төмөр замаар төрчиж шинэ замыг шалгаж байна. Энэ зам нь Өмнөгов аймгийн Ханбогд цогц цэцээ Баян Увас хүмүүс нутгаар дайрн өнгөрч гашуун сухат боомт цагаад суурьшлийн бүсэд хүрэх юм а. Одоо 230 км дээр бид нар явж байна. Энэ бол одоо яг энэ явж байгаа хэсэг бол Монголын гэж хэлж болно да төмөр замын хамгийн гүн ухамлалтай хатуу хулта хэсэг байсан. Өнгөрсөн үйл бол энэ хил холбоотын 20 км зам байсныг нэж. Одоо бид нар сүүлчийн өртөө буюу 6 дугаар өртөөс өнгөрөөд сүүлчийнхаа гашуун сухат өртөөн дээр очих гээд явж байна. Төмөр замын технологийн хувьд бол энэ 1-р зэрэглэлийн зам Монголд анх удаа баригдж байгаа уул зургуу зам. Өөрөөр хэлбэл хоёр өртөө хоорондоо ямар ч уул зургуу нэг зам төмөрөө гэсэн. Шинэ төмөр зам ашиглалтанд орсноор нүүрс тээврийн зардал одоо буураад зогсохгүй, экспортын хэмжээ нэмэгдэх давуу тал бүрдэж байгаа юм а. Тодруулбал өнөөдөр автэбрээр 1 тонн нүүрс экспортлох хүртэх зардал 32 амрикт доллар байна. Хэрв төмөр зам ашиглалтанд орчихвол зардлын хэмжээ 4 дахин буурч, ердөө 8 амрикт долларын өртгөөр нүүрсээ тээврэлдэг болно. Манай улс нүүрсээ төмөр замаар тээврэлдэг болсноор жилд экспортлох нүүрсний хэмжээ 30% өсөх тооцоо гарчээ. Түүнчлэн 5 толгойн бүлгээрд орчмын уурхаануудын олборлолтын хэмжээг 2-3 дахин нэмэгдүүлэх боломж бүртгээр байна. Замаа ашиглалтанд оруулчлаа. Одоо хөдлөх бүрэлдэхүүнүүд бүрэн бүрэлдэхүүнээрээ орж ирж ич одоо ковид болон дайны нөхцөлтэй холбоотойгоор ялгүй хоошилж байгаа. А гэхдээ бид бол энэ жил бол сангийн амд 2.5 сая тонн ачааг хоёр өртөө хооронд зөөхөр бол төлөвлөгөө ямар ч байсан толгой компаниуд болон зам тээврийн яам сангийн амд бол энэ төлөвлөгөө гаргажсэн. Энэ төлөвлөгөөний дагуу бүрэн ажиллах боломжтой. 7 сар гэхэд вагоноор зөөгдөж ирсэн ачаанууд автомашин чилжүүлэн ачагдаад хилээр гарч байх болно гэдгийг бас танд хэлэх гэж байна. Тэгэхээр бидний тавьж байгаа зорилго бол төмөр замаараач тээвэрлэлтэй зохион байгуулъя. Уламжлалт байдлаар автээврийнхээ гац ийгч нэмэгдүүлээ л гэдэг л ийм л агуулгатай бид нар ажил хийж байгаа. Нүүрс тээврийн замд тоосчлт ихээр үүсч, иргэдийн эрүүл мэнд болон байгаль орчинд ихээхэн хохирол дагуулж ирсэн. Уул уурхай эрдэс бүтээгдэхүүнийг төмөр замаар тээвэрлэдэг болсноор энэ сүргүүр дагвар буурна гэж тооцоолж байна. Ийхүү Манаус уул уурхай экспортоо тэлж, нүүрс тээврийн удаашралтай байдлаас гарах нэг гол хөвшүүрэг бий болж байна.